Нуэль Рос. Бэлэг ундрах 3-аас явуулсан. Бэлэг ундрахын одын шийдэл дахиад. Нямдорж сул гарцаа. Маш тайван шидсэн олон дөрвөөс дээш болцсон байгаа. Хоёр дахь шидэлтээ алдаж байна. Өнөө хүртэл нэг торгуулийн шидэлтээ хийдгүү те. ТЛЧ. Бэлэг ундрах 3-аас Бэлэг Бацолбоо 4, Агуй бас 4 алдаатай болчихж байна да. Бэлэг ундрах олон шидэл амжилтгүй. Самбуурт Бямбадорж идэвхтэй байна. Хоёр томжийг үүсгэсэн сугар бөмбөгтэй. Зөндөө талбайд гарч ирээд багтаа ашигтай байж чадсангүй те. Довтолгоон дээр бөмбөгөө алдчихад байгаа. Бацолбоогийн шидэлтний бодол оновчгүй болсон. 3 дугаар сүүлийн 4 минут руу орж байна. Баттулга 3-аас явуулсан хоолын боллоо. Дахиад Рос илүү. За, Ростер Бацолбоо хамгаалт хийж байгаа юм. Бацолбоогийн бас 3 алдаатай байгаа. Бэлэг ундрахын шидэлтүүд эхний үед оролцсон нэгэд хоёр дугаар үед ерөөсөө довтолгоонд оролцсонгүй. Энэ одоо өөрөөс алдан дээрээсээ явуулсан шидэлт аваад гарсан самбар гэхдээ Ганзориг хатахад хоёр дахь боломж ирсэн. Рос 3-аас явуулсан голыг хэрэггүй болсон эхний үед. Сугар. Бэлэг ундрах 3-аас явуулсан ховчгүй. Самбарт Ирмэн. Гантөмөр. Гантөмөр ямар том цай гараад ирсэн бэ гэсэн төгсгөлийн харин алдчихлаа. За, зориудд урд нь довтолгоонд ороод 3 хамгаалагч байгаа учраас яарсангүй довтолгоо тогтохоор болчихж байгаа. Баттулга орж ирээд шууд явуулсан. Нэмсэн нэмэлт дахиад гэхдээ алдчихлаа. Уг нь бол хоёр нэмсэндээ хоёулыг нь алдчихж байна. Бэлэг ундрах 3-аас 45 дээр.